Монгол улсын гадаад харилцааны сайд энх тайвны урилгаар бүгд найрамдах хятад ард улсын төрийн зөвлөлийн гишүүн гадаад харилцааны сайд Ван Игийн Монгол улсад хийж байгаа ажлал өнөөдөр хэллээ. За хоёр талын албаны хүмүүс бүгд найрамдах хятад ард улсын төрийн зөвлөлийн гишүүн бөгөөд гадаад хэргийн сайд Ван Иг нэг сонгоцно бодлоо дуутлаа. Бүгд найрамдах хятад ард улсын гадаад хэргийн сайд Ван И өнөөдөр гадаад харилцааны сайд энх тайвнтай ганцаарч асан уулзалт хийлээ. Уулзалтаар хоёр улсын стратегийн иж бүрэн түншлэлийн найрсаг харилцааг нэмэгдүүлэх чиглэлээр зөвлөлдсөн байна. Мөн хоёр улсын гадаад харилцааны сайднаар яриа хэлцээр хийж бүгд найрамд хятад ард улсын хөрөнгө оруулалт буцалтгүй тусламжаар өрнж байгаа томоохон бүтээн байгуулалтын асуудлаар санал солилцлоо. Мөн хэд хэдэн хэлцээрд гарын үсэг зурсан сайднаар яг одоо хэвлэлийн мэдээлэл хийж байна. За бүгд найрамд хятад ард улсын төрийн зөвлөлийн гишүүн гадаад хэргийн сайд Ван И маргааш Монгол улсын төр засгийн тэргүүнүүдэд бараалах юм аа.